Манай үед нь 2 дугаар партиг үлчилж байна. Энэ удаад манад шинэ төчин ирсэн байгаа. Энэ бол Шилэн гол аймгийн Өвөр Монголын Шилэн гол аймгийн Бархас гэгч нөхөр байна. За. Хоё цанга бөөрөнгөд Арам Монголын найзууд та бүхэн мэдцлэг өргөцөх юм. Би одоонгод Өвөр Монголоос нь Арам Монголд очлон гөрөөд өнөөрэн таатай байна. Ингээд энэ сайхан бичлэгт хэлж байгаа та сэтгэл хөдлөж байна. Тон тагатай байна. Ингээд манай бичлэгийн гол тухлан сууж таалан зөрөх нуу ах юм уу сая. За ингээд Заага өнөөдөр таарах дугаар бол 19:50. Үгүй шүү дээ, мистер пицца. Дахиад одоо ганц мистер пицца. За дахиад нэг мистер Өвөр Монголын хол. За энийг үзээ дараа нь дахиад зөндөө байгаа шүү. Сувга битээ салаараа. Би таксинд дуудлах бичлэг за ингээд 30 гөрөв харж байгаа. За энэ бүр тогсон юу? Аа, тамаа. Уга бүр пицца шүү дээ. Санаа нь мистер үчаа. Аа, сан байна уу? Та мистер пицца сүчээ. Аа, хаяа бүр би нэг захаалга өгөх гэсэн юм аа. А байна ба нэг захаалга өгөө. За ямар төсөлт байна? А танаа пицца ямар махтай байна? Нэрийн пицца, амнаста пицца, кимчитэ пицца гоорчлаа. Танаа бүр яргуу үц янгрын махтай пицца байна. Тэвнэ? Яргуу үц янгрын махтай пицца байна. Байхгүй ха. А тэгвэл танаа ямар цамаг нэг пицца захаалцах юм? За нэрийн пицца нь болохоор 18,000 төгрөгж байгаа. Гахаа төхи өхөр өхрийн дүрдэл бах. Гурван төрлийн сэрдэг гэж овлаа цайл ямарсан пицца аа. А хаяа бүр аль нь заах вэ? Нэрэ битэй нэх юм аа. За тэгье. За хаяа ялараа. Аа манайх бүр нь Ярамгийн дүнжийн хажуудлын Шангралагийн уртлын фантом аа. Ярамгийн дүнжийн уртлын дэх драмын театр. Драмын театр. Ааха. Ярамгийн дүнжийн тим хайг байт юм уу? Бүр байдах хэвээр. Хажуудлаа нөө хөтөлбөртэй. Хачуутай их дэлгүүртэй гэсэн үү? Аа. Хоёо, бүр эрдэнтэй наа. Дахиад удахгүй дахиад хоёрдох нь болохоор тавхан байж байгаарай. За, ингээд ачтай имлгэрөө зөвлөж байна тийм лээ. Байна уу? Аа, ихчээ. Аа, ачтай имлгэв. А би ер нь гиз зүгдөд гүүлгэл ахи хоол төтөнч гүүлгэж орлоо орсон ч гүүлгэж орондооч гүүлгэж яах вэ? Гүүлгэг нь зогсгох юм байна уу? Юу яахгүй нөө хатсарны төлөө хавцаад тасчих. Уу харин би бүрөөсөө амар хэцүү байна гэчи бүр үүг зоох төсж байгаа ч гүүлгэж гадаа гарсан ч гүүлгэж гадаасан гарсан ч гүүлгэж банк орсон ч гүүлгэж дэлгүүр орсон ч гүүлгэж хэвээ амар хэцүү нь яах вэ? Бүр ингэж бүр би яг барьж чадахгүй бид нөө гүүлгэх тэр баасыг отов би барьмаарх юм тэгэхгүй бол бүр өөрөө гараад ах юм. Эхлээ боор гарч байгаа тэгээ шар гарч байгаа тэгээ ногоон гарч байгаа цаан гарчих юм. Зараас нэг гадаа түн. Гадаа дээр ярилцах хантай болыг нэ. Тэвшээ залгаж үзсэн. Нэг энэ бол. Илдис цулаа. Яасан юм бэ? Илдис цулаа. Can I talk to Zula? I'm talking from India. Юу яах? I'm talking from India. Who are you? I'm Muhammad Ali. Чиний тааш дээ минь тааш. Хинбэ? Илдис цулаа. I want to be your English friend. Why don't you like me? Are you busy, girl? Hindi, please don't joke. I'm Mohammed, I told you. I don't think so. Өө чи ч бүр өөдөс лангвахтай шаац. Ямар амар лангвахтай охин.
За ингээд найдаа манай өнөөдөр ингээд сүүтер шиг бүр танаас талгдсан болоо. Доор коммент дээр subscribe. За тэгээ мэдчихэе гоё штэ. Дараагийн дугаар тоглоулахныхаа дугаар нэр утас мөн хажуудлын зочин бооцоо. За peace.